Яа, ээждээ шалдан бичлэг хийх гээд байгаа юм гэнэ. Чи шалдан биш үстэй чи чимээр та. Жил гарan хүйтэн шүршүүрт орж байгаа. Усанд орчоод яг гарахынхаа өмнө дандаа хүйтэн шүршүүрээр шүршчихээд би нэг минут орчим шүршчихээд гарч байгаа. Тэгээд нөгөө нэг юуныхаа төрснийхаа дараа эхэн үед болохоор нөгөө бүхний шү сүүс чирэгчиж магадгүй гэж бодоо. Ер нь болгоомжлоод нэг одоо гадаасандаа саяхнаас баг багаар дагсаад орсон чинь ерөөсөө бүхний сүү багасж байгаа, ширэгж байгаа тийм ерөөсөө юм мэдэгдээгүй. Тэгээд одоо цаашдаа дахиад жоохон хугацааг нь хүртье гэж бодож байгаа. Тэр махандаа явах гэж байна. Хүслэн үлдээсэн. Ойр зуур явахдаа бид хоёр ер нь бол охиноо үлдээчээд байгаа. Эй! Эй! За, чи буугаа захиалч. Би Бид хоёр махандаа явж байна. Хүслэн үлдээсэн. За, манай кофе авч уучаад явлаа. Чи буугаа кофе авч ир. За, бид хоёр махан авах гээд ирж байна. За, гоё юм ярилцсан чинь сэтгэл хөдлөөд зөндөө уйлаа гэж. Гадаа махны явдлаа хийж байна. Оо, ямар их оочертой юм бэ? Яг уу амтлах уу яг уу? Энэ гоё юм. Тэстэ эднийх гоё шүү дээ. Иштасэр энэ өрөөс. Энэ ус чи одоо юу вэ? Энэ хэсэгт ингээ усцсан. Тийм стейк хийнэ. Hi, good. How are you? Ингээ орж Тий. Өөртөө хургацсан олж байгаа болохоор ходоод ходоод би Манай амдаг мах бол. Бай. Арай л мах чи юм аа. Арай арай. Нөгөө ах маань ажлаа хийсээр аймар хөөрхөн цаатай. Ааштай. How are you? Good, good. Enjoying, eh? Yeah. Өнөөдөр аавын стейкийг идэнэ. Yeah, so we do normal. Стейкний араас улаан вайн уuna. За, тэгээд вайн авах болно. Hello. Энэ олон юмнаас ч олон гэж санахгүй. Тэр арай танд байсан. За, манай хүн вайнаа сонгох л ах шиг байна даа. Хүмүүс байна. Сонгочлоо. Ай, бид хоёр сонголт хийсэн юм. За. Манай ай энийг зөвсөн. Яг хоёр л мэддэг тий. Тэ. Хүн бааж. Энэ бол миний ажил юм аа. Ямар айхтар ажил болсон. Хөөш манай үзэгчид надаас микрофон шаардсан. Та юу гэж бодож байна? Аа, мэд. Миктэй хийхгүй бол миний яриа сонсогдохгүй байна гэж байна. Би тэм би намайг өгнө ах. Аа, баярлалаа. Болжээ гэж. Нөгөө хоёр чинь ээ. Чиний юу? Зүгээр яваарай та хоёр. За, тоннел руу, тоннел руу юу дээ? Tunnel. Tunnel руу орсон байсан. It's tunnel. Tunnel. Don't you know I could do this? Dance all night. What you doing? За, tunnel руу орсон. Энэ нь мөнгөө төлөөд гэрлэн дохион дээр зогсохгүй хурдны замаар цагаа хэмнээд явж болох боломжтой. Үгүй болвол зүгээр одоо жирийн. Замаар Гэрлэн дохион дээр зогсоод 60 км-ийн хурдтай замаар явж болох хоёр сонголттой. Оо, эдгээр ч одоо ямар сонин өдөр өдрөөр өөрчлөлт юм бэ? Эртээ энд л байсан чи одоо тэнд байдаг болсон байх юм. За practical time орж ирсэн. Oh my God, юу вэ? Юу үзэж байгаа? Юу үзэж байгаа юм бэ? Монгол үзчих, Монгол үзчих. Манай боодоо гэдэг. За тэгсэн шууд салаад явчихлаа Тийм үү? шүү дээ. Уснаас Вау. Аав хийсдэг. Янз байна даа. Гэмзээ. Аа, ажлын байр. Cheers. Cheers. Оо, ярих юм уу? Өө. Оо, бараг шүлсээрээ тоглоод байгаа юм шиг. Шүлсээрээ тоглоод байгаа юм уу? Миний охин юу хийсэн? Аа. Юу хийсэн миний охин? Миний охиныг авсан уу? Гадаа гарсан уу? Аа. Э? Аавтайгаа үүн ингээ явах уу? Э?